захин татрын системд хандаж татрын үйлчилгээг захимаар авах боломжтой. Та өөрийн нэвтрэх нэр болон нууц үгийг ашиглан захин татрын системд нэвтрэн орж, тайлан зэснээс илгээх болон илгээсэн тайлангийн түүх, мэдээлэл, хүсэл зэснээс татвар төлөгчтэй холбоотой захин үйлчилгээг авах хүсэлтүүд, жишээлбэл татвар төлөгчийн бүртгэлийг өөрчлөх, татрын тайлан засварлах, мөн суудган тооцоолол хийх. Олон улсын татварын холбоотой захин үйлчилгээг авах хүсэлтүүдийг илгээх боломжтой байдаг. Тооцоололцснээс таны төлсөн албан татрын тооцооллын мэдээлэл болон төлөлтийн түүх харагдах бөгөөд бусад дэлгэрэнгүй мэдээллийг мөн авах боломжтой байдаг. Төлөлтснээс та төлбөл зохих албан татрын тооцоолол буюу нэхэмжлэх үүсгэх, төлбөрийн даалгавар үүсгэх, төлөлтийн түүхийг харах боломжтой байна. Мөн захин татрын системээс та татвар төлөгчийн гэрчлэгээ, суудган төлөгчийн гэрчлэгээ гэх мэт татвар төлөгчтэй холбоотой бичиг баримтыг татаж авах боломжтой байдаг. Татвар төлөгч та өөрийн нэвтрэх нэр болон нууц үгийг ашиглан захин татрын системд нэвтрэн орсноор хянах самбар хэсэг харагдах бөгөөд тухайн хэсэгт татвар төлөгчийн үндсэн мэдээлэл, тайлан тушаах хуулийн хугацаа, мөн татрын бусад үйлчилгээг авах туслах зэсүүд харагдах болно. Хэрэв та хуулийн хугацаанд хандаж орвол таны хуулийн хугацаанд илгээх тайлангийн жагсаалтууд мөн харагдах боломжтой байдаг. Үндсэн зэс болох тайлан хэсгээс та тайлан тушаах мэдээлэл мөн хоцорсон тайлангийн жагсаалт, тайлангийн түүх буюу өмнө нь илгээсэн тайлангийн жагсаалтыг харах боломжтой. Тайлан тушаах хэсгээс таны илгээвэл зохих тайлангийн мэдээлэл харагдах бөгөөд хэрэв хуулийн хугацаанд дуусаагүй бол танд илгээвэл зохих тайлангийн мэдээлэл харагдах болно. Харин хуулийн хугацаа хоцроосон буюу хугацаандаа илгээгээгүй тайлан хоцорсон тайлан хэсэгт харагддаг. Тухайн хэсгийг сонгож орсноор та үйлдэл гэсэн хэсгээс хүсэлт илгээх гэдгийг хялбар байдлаар илгээж тайлангийнхаа хоцорсон тайлангийн хүсэлтийг шийдвэрлэх боломжтой. Мөн тайлангийн түүх хэсгээс таны өмнө нь илгээсэн тайлангийн жагсаалт харагдах боломжтой. Хүсэлт зэснээс та хүсэлт гаргах, хүсэлтийн түүхийг харах боломжтой бөгөөд татвар төлөгчийн мэдээллийг өөрчлөх, буцаан олголт авах, суудган тооцоолол хийх, мөн хоцорсон тайлангийн хүсэлт илгээх, засварлах тайлангийн хүсэлт илгээх, олон улсын татвартай холбоотой татвар төлөгчийн үйлчилгээг авах зэрэг бүхэл татвар төлөгчтэй холбоотой хүсэлтийг гаргах боломжтой байдаг. Энэ хүсэлтийг та захимаар хялбар хэлбэрээр гарган хариалах татрын албандаа илгээх боломжтой байдаг. Хүсэлтийн түүх хэсгээс таны өмнө нь илгээсэн хүсэлтийн түүх харагдах бөгөөд та хизээ, хаашаа, ямар зорилготой хүсэлт илгээсэн бэ гэдгээгээ түүхчилсэн байдлаар жагсаалтаар харах боломжтой юм. Тооцоолол хэсэгт таны татрын төрөл, эхлэх дуусах хугацаа, тухайн хугацаанд ямар хэмжээний ногдол үүссэн бэ гэдгээгээ хайх боломжтой байдаг. Тухайн мэдээллийг та тайлан хугацаагаар гүйлгээний огноогоор харах боломжтой байна. Татрын төрөл гэсэн хэсгээс таны бүртгэлтэй татрын төрөл харагдах бөгөөд ямар татрын төрөл дээр хэдэн төгрөгийн үр төлбөртэй тухайн үр төлбөрийг хизээ төлж барагдуулсан гэх мэт тооцооллын дансны мэдээллийг тухайн цонхноос авах боломжтой. Татрын төлөлт гэсэн үндсэн зэснээс та нэхэмжлэгээр төлөх, урьдчилгаа төлбөр үүсгэн төлөх, төлбөрийн даалгавар үүсгэн төлөх боломжтой бөгөөд нэхэмжлэгээр төлөх гэсэн хэсэгт таны төлсөн болон төлөгдөөгүй байгаа нэхэмжлэгийн мэдээлэл харагдах бөгөөд төлөлт хийгдээгүй нэхэмжлэгийн дугаараар интернет банк болон банкнд очих, мөн төлөлт хийх бусад хэлбэрийг ашиглан татрын үр төлбөрийг төлж барагдуулах боломжтой. Урьдчилгаа төлбөр үүсгэх, төлбөрийн даалгавар үүсгэн төлөх гэх мэт таны төлөлт хийх төрлүүдээр ялгаж харах боломжтой байна. Төлөлтийн түүх гэсэн хэсгээс та өмнө нь татвар төлсөн мэдээллийг жагсаалтаар харах боломжтой байдаг. Тухайн огноог сонгон таны төлөлт хийсэн татрын мэдээллүүд харагдана. Татрын үйлчилгээг та захин татрын системээс хялбар авах боломжтой бөгөөд хянагдсан байгаа тайлан тушаах хуулийн хугацаа гэсэн хэсгээс та ямар тайланг хизээ илгээх гэдгийг хуулийн хугацаагаар мэдэж авах боломжтой байдаг. Мөн бусад татрын туслах зэс болох мэдээлэл авах, нэхэмжлэгийг хялбар үүсгэх, тодорхойлолтыг байгууллага болон тендерийн зорилтоор авах, бусад бичиг баримт буюу татвар төлөгчийн гэрчлэгийг захин хэлбэрээр татаж авах боломжтой байдаг. Татвар төлөгч та татрын үйлчилгээг захимаар авч хэвшээрэй.